Хүний амьдрал ирээнтэй бараантай. Бид ямархан тавилангаар хэрхэн амьдрахыг хинж тааж төсөөлөшгүй. Гагцхүү энэ амьдралын төгсгөлд бүтэн нэртэй бүгдэд дуурсагдаж мөнхөрх нь чухлаа гэж бодно. Эргээ дурсахад бидний залуу халуун насны алдаа оноо, жаргал зовлон, гуниг баясал бүхэн сургамж болж сэтгэлд тотхон дурсамж дурдатгал үлдээдг нь цор ганц үнэн гэлтэй. Залуу халуун насныхаа нандин дурсамжийг бидэнтэй хуваалцахаар их л залуухан байжтэй нэвтрүүлгийн минь хойморт налайх дүргийнхээ хүн ардын эрүүл мэндийг тэтгэх салбарт хүчин зүтгэж улс их орныхон эрүүл мэндийн салбарт 44 жил тасралтгүй ажилласан гавьяатай эмч чөлтмийн цэвэлмаа гуай гэх буянтай сайхан буурал оролцож байна. Туулж өнгөрүүлсэн энэхэн амьдралынхаа гуниг зовлон, жаргал, баясалтай бүхнийг бидэнтэй хуваалцсан цэвэлмаа гуай энэхүү сайхан ярилцлагыг үзэгч та бүхэн тухлан сууж таалан болгоно. Тэр сургуульд байхдаа л ер нь эмчил хүн их сайхан нэг цагаан халаад өмсөөл явж байгаа их сайхан ажил юм байна, сайхан үйлстэй ажил юм байна. Энэ хүний төлөө ингэж зүтгэж явдаг энэ л мэрэгжил ер нь надад таарах юм байна. Тэгэл эмч болно гэдэг хүсэл эрмэлзэлтэй байж гал тэр эрмэлзлэл биелүүлсэн те. Анх байгуулсан кабинетта анхныхаа мэрэгжил эзэмшижсэн тэрээ дурсаад ингэ суухад хүний өвзөө 40 төгөө өвзөө зөвлөгөө өгөөд ингэ сууж явах надад эргээ залуу болсон юм шиг сайхан сэтгэл төрж их баяртай байна. Монгол дүрэнсэн их хилмигдүүлтийн үед тэрээр төрж өссөн юм. Түүний төрсэн эцэг болох Донны бат очрон 1938 онд улс төрийн хэлс хэрэгт хилмигдсэн нь цэвэлмаа гуайн хувьд хүнд амьдралыг туулах үндэс тавигджээ. Сургуульд сурах хүсэл эрмэлзэл хүүхэд насны гинэн томоогүй зан нь сэтгэлд нь тодхон үлдэж дурсамжаа ийхүү бидэнтэй хуваалцлаа. Орой мэндэх хөргий их л залуухан байжтэй хөрөг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийнхаа дугаарын хойморт бид чөлтмийн цэвэлмаа агчгаа онцлон оруулж байгаа. За ингээд цэвэлмаа агч маань өнөөдрийн нэвтрүүлгээрээ та бүхэндээ туулж өнгөрүүлсэн амьдрал ахуйгаас бидэнтэй хуваалцахаар бидний урилгаагаас хүлээн авсан цэвэлмаа агчтай маш их баярлалаа. Сайхан хаварчж байна уу та? Сайхан урж байна, сайхан урж байна уу? Сайхан хаварчж байна. За хоёлаа нутаг ус аав ээж баг нас гэд ер нь бол туулж өнгөрүүлсэн бүхэл амьдралаа энэхүү сайхан нэвтрүүлгээрээ дурсамж гэдэг өөрөө одоо түүх болоо үлдсэн байдаг шүү дээ. Тэгэхээр хүн одоо өөрийнхөө төрж өссөн нутаг усаа хизээч мартдаггүй гэж ярьдаг. Хоёлаа нутаг устаараа яриагаа эхлэе. За би 1933 онд Донны бат очрын 2 дахь охин бол төрсөн. Манай аав бол Төв аймгийн Бор өндөр сумын харьяад иргэн байсан. Тэгээд намайг 5 настай байхад аав маань 33 настайдаа улс төрийн хэлс хэрэгт хилмигдэж олмаар 1968 онд бол жагаадгсан байгаа. Тэр үед бол би 5 настай, манай эх 6 настай, дүү маань 2 настай, ингээд бид 3 одоо үлдчихсэн. За тэр үед л ер нь байдал нэлийн хүнд байсан гэдэг бид нар жаахан байсан болохоор сайн одоо мэдэхгүй ээжээсээ хожимдуулахад одоо эдрийг бол их хавчид тэр үед бол хэлмэгчдийн өөр хүүхэд гэж одоо гадуурхаж сургууль соёлд оруулахгүй цэцэрлэг сургуульд явахгүй тийм байсан. Тэр хүнд үеийг миний ээж одоо даван туулсаар хагаад хожим нь шүлтэм гэж хойд эцэгтэй юм гэр бүл болсноор бидний амьдрал бол сайжирч сургууль соёлын барааг бол анх одоо олж харж ингээд 9 настай байхдаа 1-р 10 жилийн 1-р ангид орж одоо сурсан. Тэгээд сураад 9-р ангиас би өөрөө 10 жилд байж байхдаа ер нь эмч болох юмсан гэсэн тийм хүсэл эрмэлзэлтэй байсан. Тэгээ 9-р ангиа төгссөн жилээ их сургуулийн хамгийн сүүлчийн
хамгийн сүүлийн бэлтгэл ангид орж сайн дураараа суралцаад бэлтгэл ангиа төгсөөд 1953 онд улсын их сургуулийн анагаах ухааны факультетэд орж суралцсан. Тэгээд 58 онд төгсөөд тэгээд Дорногой аймагт анхад жилийн гараагаа эхэлжсэн юм түүхтэй. Бид эхээс одоо дөрвөлээ одоо миний ихч одоо 86 таа, би 85 таа, дүү маань 80 таа, дараагийн дүү 69 настай ингээд дөрвөлээ эсэмэд амьдарч байна. 5 хүүхэд төрүүлсэн. 2 хүү маань одоо нас орсон байгаа. Одоо 2 хүү нэг охинтой байна. Хамгийн том хүү маань одоо 63 таа, бага нь одоо 51 настай байна. Ингээд нийт бол 9 ачтай 5:30-тай. Өнөр өтөнгөр болж амьдсаар байж байна. Тэгээ би байхдаа 2 одоо хүүхдээ ач нартай бол санал болгоод одоо эмээ манай өвгөн бол бас мэс засалж юмч байсан л да. 57 он төгсөөд халдвартын больницад мэс засалж юмч ерөнхий эмчээр ажиллаж байсан. Тэгээд 58 онд намаа сургууль төгсөөд би тэр гэр бүлээрээ Дорногой аймагт очиж ажилласан. Тэгээд Дорногой аймагаас 60 онд Налайхт үүрэгт ирсэн. Тэгээд Налайхт үүрэгт ирээд бол хамгийн анхны одоо мэс засалж юмчээр ажиллаад мэс заслын засгийг бол анхны ээж ингэж ажиллаж исэн түүхтэй. Бага настай ер нь бол аав маань хилмигцнээс болоод нилээдэг одоо хүнд амьдралыг тууллаа гэлээ штэ. Тэрийг хоёлаа эргээд дурсъя 5 настай үлдсэн тэр үеийн дурсамж ер нь тод байна уу танд? Би бол одоо аавынхаа хамгийн эрх хүүхэд байсан гэдэг. Манай аав 13 их дуртай. Тэгээд би аавынхаа мөрөн дээр суучаад тэгээд манай 13 эднийхээр манай аав нохоо баслагж тэгж хилдэг тийм юм санагдчихл байдаг. Тухайд одоо сургууль соёлд суралцах гэгцүүлүүд бас нилээдэг одоо хавчигдмал байсан шүү дээ. Тий. Тэр үед нилээдгүй хавчигдмал байсан. Ээж маань хойд эцэгтэй гэр бүл болсноор бидний амьдрал ер нь их сайжирсан гэж боддیں۔ Тэр хүртэл ээж маань л их зовж ирсэн байгаа. Бид нар баг бачир байсан учраас нарийн юмыг мэддэггүй байсан байхгүй юу. Таны бага нас ер нь хэрэг яаж өнгөрсөн, сургуульд орсон тэр тухайн дурсамжууд ер нь ямар байна? 9 настай би одоо тэр 1-р 10 жилийн дунд сургуулийн 1-р ангид орж сурсан. Тэгээд нэгээс 9 хүртэл дуусаад тэр сургуультай одоо сайн сурчил байсан л да мэрэлтэй. Тэгээд дараа нь тэр ангийнхаа найз хамтолонтой энэ тэр дурсгалын зургаан агуулах, ангийнхаа багштай одоо бас уулзаж ярилцах, хөрөлцөх тийм үнэтэй л байсан л да. Дурсамжаа ярьдаг тийм л байсан. Багада хэр хүүхдтэйсэн бэ? Багада ер нь нэлээд л одоо бас тийм сэргэлэн цовоо ер нь юмд их хурдан шалмаг тийм л байсан. Одоо ч гэсэн тэр зан хэвээрээ юмд л ер нь төрүүлжилгүйхээс хүүхдүүдээ ихээс өрөөлөхгүй ч гэдэг шүү дээ. Ер нь бол багын сурсан зан дадал хөвшил амьдралын одоо эхлэлийг тавьдаг гэж ярьдаг шүү дээ, тийм ээ? Тий. Тэгээд багада бол ер нь тийм хөдөлгөөнтэй юмд ихгүй оролцдог, хүнд их сэтгэл тавьдаг, ер нь хүний төлөө, хүнд их туслахын төлөө ер нь тийм л одоо сэтгэлээр хүмүүжигдсэн дээ. Аав ээжээс сурсан амьдралын ухаан танд өнөөдөр ямар байгаа вэ? Аав ээжээс бол ихээ сурсан. Аав ээж маань бол бидэнд их анхаарал халамж тавьдаг байсан. Биднийг бол айл болохоор эрдэм боловсралтай
сайхан хүн болохын төлөө зүтгэж бидэнд бол маш их сайхан сургаалаа хайрлаж байснаар бид сургууль соёлд ороод бид дөрвөлээ одоо бүгд дээд мэрэгжилтэй болоод ингээд сайхан амьдцааж байна да. Ээжигээ дурсаж яри хоёлаа. Аав ээж хоёроо хоёулангийн сайхан дурсъя л да. За аавгаа бол одоо бага насын би бас бага байсан учраас төдийлөн сайн мэдгүй ганцхан тэр нэг тийм л асуудал мэдээд байгаа нэг мөрөн дээр нь суугаад 13 лийдэнлэгэд нэг загнадаг их эрхэл байсан юм гэлээ хамгийн эрхэнд би байсан юм гэлээ. Тэгээ ээж маань бол ер нь их сэргэлэн цаваа их ажилсаг үр хүүхдийн төлөө их санаа тавьдаг. Тэр үед одоо цэргийн ойдлын үйлдвэрт одоо ойдлчин хийжсэн гэрийн цагаан бүрээс ойдог. Тэгээд үр хүүхд биднийг өсгөх гэж нааш цаашаагүй зогцуулна одоо тиймэрхүү л байсан та. Багнаас бол мэдээж сургууль соёл гэл хүүхдүүдтэй адилхан сурч мэрийх хичээл хийх гэхээс ахуулаад бас нэлээдгүй дурсамжууд зөндөө өнгөрсөн баг. Таны бодлоор бол багтаа их сэргэлэн цаваа ажилсаг хүүхдайлаа гэж ярьж байна. За 10 жилийн сургуулаа төгсөөд мэдээж амьдралд хүл тавих анхны гараагаа эмч болно гэдэг хүсэл мөрөөдлөөр одоо эхэлсэн байна шүү дээ. Тийм би 10 жилийн сургуулаа 10 дугаар ангиас төгсөөгүй 9 дугаар ангиас асаал одоо их сургуулийн бэлтгэл ангид ороод эмч болгосон гэсэн хүсэл эрмэлзэлтэй бэлтгэл ангиа төгсчөө тэгээд их сургуулийн анагаах ухааны факультетэд ороод тэр мөрөөдлөө биелүүлээ 58 онд хүний их эмч мэргэжлээ эзэмшсэн тэ. Яагаад заавал маш олон мэргэжил дундаас эмч гэдэг мэргэжлийг ер нь бодож хүсэж мөрөөдөж байсан бэ? Эмч гэдэг мэргэжил бол ер нь хүнд их одоо их сайхан одоо өглөгтэй хүний эрүүл мэндийг одоо хамгаалж хүнийг одоо урт удаан наслуулах, эрүүл байлгах ийм одоо сайн үйлстэй ажил юм аа гэж боддог. Сайхан ажиллаж бол одоо их нэр хүндтэй эмчээ гэж алдраа дуудуулж явсан гэсэн ийм бодолтой байсан та. Тухайн үеийн сурж байсан тэр сургуулийн хичээл заах арга барил өнөөдрийнхтэй харьцуулахад ер нь хэр бага шүү гэн таны бодлоор одоо харьцуулаад сууж удаа ер нь хэр олон байна? Тэр үед бол бид нар ч ер нь бие даалтын ажил маш их хийлгдэг байсан. Бид нар хичээл номоо уншин тэрнээс гадна бие даалтын тэгээд зочоод шалгалт өгнө. Одоо тэр багш нарын одоо хэлсэн заасан болгоныг бол бид нар одоо сурж ингэж явсан таа. Анх ер нь эмчийн мэргэжлийг сургуульд орохоос өмнө хэрхэн төсөөлж байсан, сургуульд ороод таны төсөөлж байсантай ер нь адилхан байсан уу? Би ер нь яг бага тэр сургуульд байхдаа л ер нь эмчил хүн их сайхан нэг цагаан халаад өмсөөл явж байгаа их сайхан ажил юм байна, сайхан үйлстэй ажил юм байна. Энэ хүний төлөө ингэж зүтгэж явдаг энэ л мэргэжил ер нь надад таарах юм байна. Би өөр надад хинч санал болгоогүй өөрийнхөө саналаар л тэгэл эмч болно гэдэг хүсэл эрмэлзэлтэй байж гал тэр эрмэлзлэл биелүүлсэн тэ. Амьдралгээд жаргал дуусан цайлган дэлхий амьдрын гэмэн учрал хайрсан сайны хорвоо дэлхийгэн үлшигэн бүэлэх эжин сэтгэлээ. Налайхад анх 1961 онд ирээд эрүүл мэндийн нэгдэлтэй 42 жил тасралтгүй ажиллалаа гэдээ бас намтрыг тань уншиж хат байна лээ. Тийм би 1960 онд налайхад үүрэгт ирж ажилласан. Налайхад одоо нийт 42 жил ажиллаж байгаа. Дорногов аймагт 2 жил ажилласан. Улсад 44 жил тасралтгүй ажилласан. Тийм 1968 онд одоо олон хүүхдэд тэтгэврээ тогтоолгосон боловч тэрнээс хойш одоо мэрэгжлийн эмч байхгүй, мэрэгжлийн эмч нарыг сургах, тэднийг дадлагжуулах, мэрэгжүүлэх гэж байсан. Байгаад нэг мэдсэн чинь 16 жил ажилласан байсан. Тэтгэвртэй гарснаас хойш 16 жил ажилласан. Нөгөө залуу эмч нар маань одоо тэгэл жирэмсэн болон декретээ аавн, хүүхдээ өсгөн, тойрон нэлгэн тэр бүхний ард би тэр ажлаа албыг гүйцэтгэж явсаар хагаад нэг мэдсэн 16 жил одоо ажиллачаа тэгээд 2002 онд бүрэн тэтгэвртэй суусан. Би болохоор нөгөө 1976 онд анагаах ухааны дунд сургууль төгсөөд налаахын эмнэлэгт ирж ажиллаад тэгээд цэвэлмаа эмчтэйгээ хамт 10 жил ажилласан байгаа. Тэгээд цэвэлмаа эмчээс бол их юм сурсан. Тэгээд манай цэвэлмаа эмчч их
ажилсаг тэгээд их нягт нямбай тэр болгонд нь одоо би бас эмчээсээ суралцаад хамт ажиллаад их юм сурж мэдсээ. Юуны эмчээр ажиллаж байсан? Би нөгөө хамар хоолны сувилагчаар ажиллаж байсан. Тий. Тэгэхээр яг өөрийнхөө сурсан мэдсэн зүйлийг танд бол тий өөрийнхөө сурж мэдсэн зүйлийг бол надад харамгүй сургаж мэдэж тэгэл бит хоёр ч хамтарч тэгэл одоо налах дүүргийнхаа одоо чих хамар хоолон өвчл том хүн хүүхэд бүгдийг л үзэж харж ингээд имчилж хоолооны мах аваад мис засалт ороод ингээл нилээн л ингээд хамт ажиллаж тэгээд намайг ажиллахад одоо нилээн туслан дэмжлэг ингээл эмчийнхаа зүгээс бол зөндөө л юм харамгүй одоо тусалж байсан баяртай байна. Хантайгаа хэдэн онд танилцчихв? Тэр тухайгаа ойлоо сайхан дурсан л да. За хантайгаа бол 52 онд одоо улсын их сургуульд орчоод танилцсан. Манай өвгөн одоо бас оюутан байсан да. Оюулаа танилцаа тэгээд 1953 онд одоо гэр бүл болж анхныхаа одоо хүүг төрүүлсэн. Төгсөх жилээ хоёр дахь хүүгээ төрүүлээд ингээд манай өвгөн 57 онд сургуулаа төгсөөд халдвар больницад зөвлөх ерөнхий эмч, мис засалч эмчээр ажиллаж байсан. Тэгээд Дорногов аймагт хуваарлагдаад хоёр ач хүүхэд, хоёр сайхан хүүтэйгээ дөрвөлээ Дорногов аймагт ажиллахаар 58 онд явж исэн. Ажиллаж исэн та. Тэнд очиод анх одоо ажлын гараагаа эхлэхдээ анх л одоо жоохон байхад дуудлага ирсэн. Дуудлага ирэхэд тэмээ барьсан хүн хөтөлсөн хүн хурч ирэл тэгээ намайг твхэтэл тврээд тэмээн дээр мордуулаад тэгээ би тэмээнээс найгаад тэгж л одоо анхныхаа тусламжийг үзүүлж ингэж ажлынхаа гарааг Дорногов аймагаас эхэлж исэн төвхтэй. Залуу эмчийн хувьд мэдхгүй чадахгүй олон зүйлүүд өмнө тань тулгарч исэн баг. Тэдгээр олон зүйлүүдийг хэрхэн яаж давж туулаад өнөөдөр энэ одоо 40 хэдэн жил бас эмч гэдэг мэргэжлийн дор ажилласан байна. Тийм мэдхгүй чадахгүй юмнууд бас амьдрал зөндөөл байсан. Тэр үед бол ямар нарийн мэргэжлийн эмч нар гэж байх биш. Эмчил бол эмч бүхэл юмыг хариуцж үздэг байсан. Тэгээ би нэг өдөр одоо нэг төрсэн эмэгтэй халуураад л доошоо одоо их хэмжээний ялгарч гараад ингээд байсан. Тэрийгэ үзчихгээд би тэгээд номоо уншаад за эндометрит гэдэг ингээд унш тавьчихад тэгээд арцсан шандын орц зөвлөх хэмжээ дуудаж авчирч үзүүлж исэн. Тэгээд зөв унш тавьсан байна. Молодец гэд надад ихээхэн урам хайрлж исэн. Тэгээд би за ингээд хүний үзчихэд номоо уншаад ингээд уншаа тавиад үний эмчлээд байх юм бол одоо сайн эмч болох юм байна гэж тийм их урамтай байсан. Сургуульд ном заалгах, амьдрал дээр гараад тухайн заалгасан эрдэм мэдлэгийг хэрэгжүүлэх хоёр нэлийн ялгаатай шүү дээ. Тийм ээ, амьдрал дээрээсээ олсон ариун их туршлагаан сурч боловсрсон тэр үетэйгээ харьцуулан холбож хооронд нь нэгтгэж тэгжиж л ажлын удаагараа сайжрах юм гэж ойлгодог юм даа. Энэ олон амьдралаа босгохын тулд хантайгаа нилээдгүй олон даваануудыг туулж гарч исэн баг. Тухайн үед мэдээж хүүхдэд төрүүлээд 45 хоногийн дотор ажилдаа ордог байсан шүү дээ, тийм ээ. Хоёулаа эмч мэрэгчлээ, завгүй олон хүний амийг аврах гад хүчин зүтгэж байгаа тэр мөчүүдэд ар гэрээ амьдралаа хэрхэн зохицуулж яв та хоёр?
Тэр үед бол манай хадам ээж одоо байсан, хадам ээж их сайн хүн байсан. Хадам ээж маань одоо хүүхдүүдээ юм хардаг. Би одоо очиж хөхүүлээл тэгээд сургууль соёлдоо таслахгүй явсаар агаал тэгээд сургуулаа төгссөн төөт. Хадам ээжийнхэн ач буянгаар сургуулаа төгссөн. Одоо ингээд бодож суучих та 4 5 хүүхдээ ээж одоо 9 ачтай 5 30-та болчихсон байна. Ер нь өөрийгөө хэр сайн ээж имээ гэж дүгнэж байна. Би ер нь өөрийгөө их сайн имэйл гэж бодоод байдгийг манай ач нар юу гэж үзсэн би мэдгүй. Хүүхдүүдийн төлөө байнгын анхаарал тавьж яадаг. Эднийг халамжилна болохгүй юм ин хэлж өгөн сургана. Тэгж л явдаг юм. Тэс сэтгэл санаагаа их зориулж явдаг. Би ээж аваар их багтдаг. Ээж аавдаа их хайртай. Найлын хамгийн бага хүүхэд. Багтаа бол юм жоох дэггүй хүүхэд байсан. Одоо ингээл ээж аваагаа дуусахаар янз янзын бас ингээл сэтгэл байж л байдیں۔ Тэгэл. Ааж нь хоёулаа эмч нэгэн завгүй байсан байх шүү дээ. Тий, манай ээж аваа нь хоёулаа эмч гэрийн бараа харахгүй. Би ер нь гэртээ голдоо ахнаар хичээлдээ очино гэртээ цоочтой. Багдаа цойлогдно. Тэгээ цойлогдохоор гэртээ одоо хийх юм олж хичээлээ нэг хэсэг хийхгүй бол тэгэл манай ээж аваад чи гамбар хоол ихгүй хийдэг. Тэгэл ээж аваагаа байхгүй өөрөө одоо гамбар бин одоо төмс ногоо өөрөө гаргаж хоол хийдэг. Тэгэл ээж аваагаа ирэхэд бүгдийг хийгээд идээд уугаад дуусгасан. Ээж аваад юу ч мэддэхгүй байлгадаг байхгүй. Нэг удаа нэг гамбарыг бин хийгээд тавьчихсан чи үлдчихээ. Тэгсэн манай ээж нөгөөтийг олж хараад амсаад энэ хин ийм их гоё гамбар хийвэ гэд эзэн олддгүй. Тэгсэн эзэн одоо яг ингэж энд байж идэг. Тэгээ миний хүү чи ямар их гоё гамбар хийх юм бэ? Маргааш хийгээр их айгүй их сэтгэл огшоол, омгшоол айгүй гоё. Маргааш гамбар хийж өгд юм баха. Тэгсэн чи дараа нь ээж маань тэгдэ нэг өдөр. Ээж гэл нэг өдөр ингээл манах гэдэг ид жоох юм өдрийн цайны талхмалах дуусчихэ ногооцгаа. Ээж талах дуусчихэ. Ид жоох байдгүй гэсэн чил. Гамбар хийгээд миний хөгж байгаа байхгүй. Тэгэл гамбар маргааш нөгөөд нээсэн чил аваад хомгшаал сайхан дээлээ. Ахнарч баярлал. Тэгсэн сүүлд нь хэд хоногийн дараа би ч өөр байг гамбар хийдэг ажилтаа болсон. Нэг тийм нэг хөгтэй юм болж байсан. Тэгээд ах нартай их загнуулна. Жодиггүй. Одоо хамгийн том ахтай бол их загнуулна гэр цэвэрлсэнгүү гээл. Миний хоёр дахь ах маань бол ичээл хийсэнгүүгээ загнадаг. Тэгээд жоохон хоёулангаас нь замичаан авдаг. Тэгээд хамгийн бага ах болохоор шууд орой ирэл юу хийж байгаа хичээл хийж ингээл. Наадга бол хоолоо хий ингэдэг байжлаа. Би бол яг ер нь ээж аваагаа бол би ер нь их хүндэлж явдаг, хайрладаг. Миний ээж аав бол ер нь надийнхаа дүм мэднэ, ер нь олон дүмж мэднэ дээ бас. Миний ээж аав бол бас их олонд буянтай, дэмжлэгтэй, бас хүний аймнаас их авардаг тийм ажил, сайхан буянтай цагаан ажил хийдэг хүн байсан. Тэгээд аавдаа бас их загнуулнаа. Ээждээ бас загнуулдаг байсан. Өнөөдөр бас хоёр ач нь эмээгийнхээ аавынхаа бас мэрэгчлийг өгүүлж байгаа гэдээ бас цэвэлмаагч төрөл баяртай ярьж. Тий. Би одоо айлын манайх одоо ихээс тавуулаа. Би айлын баг хөгтөн. Тэгээд манайхаас одоо эмээгийнхээ мэрэгчлийг одоо эзэмшихээр хоёр эмч төрж байгаа. Нэг нь одоо төрдсөн байна. Манай том хүү одоо уламжлалгаа ухааны их эмч болсон. Эмчээ төгсчөөд дараа нь залгуулад удирдлагын актанд төгсчөөд одоо ингээд ажиллаа хийгээ байж байна. Манай хамгийн том ахын баг охин одоо энэ ач их сургуульд ангаах их сургуульд ач сургууль сурж байна. Одоо энэ жил төгсгөө. Тэгээд манайхаас одоо өвөө эмээгээ залгамжлсныг хоёр эмч төрж байгаадаа би бас маш их баяртай байна. Би болохоор эмээгийнхээ хоёр дахь ач хүүхэд байгаа. Тэгээд ер нь бол өвөөгийнхөө талаар бол манай өвөө эмээр хоёулаа эмч. Тэгээд өвөөгийнхөө талаар бол их бага мэднэ. Манай намайг их багад өнгөрсөн. Тэгээд эмээ бол намайг баг 10 дэх жил хүртэл баг баха эмчээр ингээд эмнэлэгтээ ажилласан. Тэгээд ер нь бол бас яг одоо ингээд ажил дээр нь очиход бол эмээ бол нэр хүндтэй. Тэгээд ер нь ингээд үүдээр нь ороход л бүх хүмүүс хүндэлдэг. Тэгээ нэг тийм байсан. Тэгээ би бас нэлээ эрэхтүү. Тэгээд бас эмнэлэг дээр шүд тэр өвдөн тэгээд үзүүлэн намайг одоо баг эмчлэх эмч болддгоо. Цэвэлмаа эмч аачаад ингээл орж ирэл уйлал явхаа. Нөгөө
дахиад ийм нөгөө бусад эмчнэр нөгөө үзээд тэгээ дахиад үйлдэл бол цэвлэмээ авч загнуулна. Тийм учраас ерөөсөө ингээд сүүл рүүгээ баг тийм л ирэх байсан. Тэгээд ингээд хүмүүсийн имээд хандж байгаа хандлага ингээд одоо имээ ажилдаа яаж хандж байгаа хандлага гэх тэ энэ бүхнээс бол өөртөө юу тусгаж авсан гэхэлэр юмд бол тууштай авах хэрэгтэй юм байна. Тэгээд хичээ зүтгэх хэрэгтэй юм. Тэгэх юм бол хүнд бол үр шимнэ гарддаг юм байна. Тэгээд ажилдаа хүн хийж байгаа ажилдаа чин сэтгэлээсээ байж чадах юм бол эргээд бол тэр хүннийг бол хүндлэл бол ирдэг юм байна гэсэн ийм мэг бол ингээд хүлээгээд авцсан. Одоо ч гэсэн энэ өөрийнхөө ажилдаа бол яг л энэ хичээлтэй байх, тууштай байх, тэгээд дээрэс нь үнэнж байх гэдэг ийм зарчмыг бол барьж ажилдаг. Тэгээд энийгээ ч гэсэн одоо дараачихаа ажиллаж байгаа залуучуудтай хэлдэг. Ер нь өөр ингэсэн зүг бодолтой байх хэрэгтэй. Тэгээд одоо манай эмээгийн амьдралын түүхийг ч гэсэн аваад үзэхэд бол их бас хүнд байдлаас өөртөө бол их эрдэм ном сурч авч чадсан байж байгаа. Хүнд бол ямар ч боломжгүй гэдэг зүйл байхгүй гэдгийг бол эмээгийн амьдрал бол нотолж байгаа. Энэ ямар нөхцөл байдлаас энэ хүн одоо дээд сургууль төгсөж их одоогийн одоо өндөрлөлт ингээ хүрсэн бэ гэдэг бол энэ хүний өөрийнх нь хүчээл зүтгэлийн үр дүн байгаа. За тэгэхээр таны залуу нас бас хэрхэн өнгөрсөн бэ? Дурсамжаас хуваалцвал. Хүүхэд ахуй байхдаа нэлийн одоо хөдөлгөөнтэй их тоглолцоодог хоорондоо их дээс олсонд их орддог. Олсонд ороод ээжтэй загнуулна, гутлын гол урчглаа гэж ээж маань загнана. Шагаагаар тоглодог байлаа. Тэгээ 7-8 дугаар ангиас эхлээд бас бүжиг сонирхдаг. Тэгээ бүжигэн явна. Ээж дургуйцсан. Ээжтэй давталганд явах гэж гээд номоо барьж гараад номоо нэг газар тавьчихад нуут тавьчихад тэгээ явж бүжигэнд орж ирчээд номоо аваад ээжтэй давталганаасаа ирлээ гэж хэрдэг байсан. Тэр сайхан санагдчихж байна. Энэ бол бас хүүхднаас хүн болгоны сэтгэл зүрхэн тодорхой үлддэг шүү дээ, тийм ээ. Дурсамжтай, уйлж исэн ч тэр тоглож исэн ч тэр уюуд маш сайхан үлддэг шүү дээ. Тийм ээ, тий. Тэгээд хүүхэд байх чинь бидний үед чинь одооныхтай адилхан юу байх биш. Бид нар чинь одоо дайланбан дээл, дайланбан тийм одоо хадаа тэгээд өмсчихсэн шарвар гээд нөгөө хүн өргөн одоо тийм өмднүүд өмсөд тэгээд л тоглож гүйж явдаг байсан та. Ээж аавдаа бас туслана. Цагийн хуваар гаргана өдрөөр биднийг зохицуулаад гэр оронгоо цэвэрлэн төлөө их өрөөдөж өгдөг тийм л байсан. За болчихлоо. Өөр нэмж ярих юм байна. Өөр одоо болно. За тэгэхээр эмч манаас 42 жилиг энэ кабинеттай хүүхдүүдээс ахуулаад одоо хөшдгөө үзэж ирүүлжүүлчихсэн удаатай шүү дээ. Тэгэхээр бас өнөөдөр ажлынхаа өрөөгөөр орж ирэх сэтгэл ямар байна? Өнөөдөр ажлынхаа өрөөгөөр орж ирж анх байгуулсан кабинеттай анхныхаа мэрэгжил эзэмшижсэн тэрээ дурсаад ингээд суухад хүний өвзөөд өчтгөө өвзөө зөвлөгөө өгөөд ингээд сууж явнаад эргээд залуу болсон юм шиг сайхан сэтгэл төрж их баяртай байна. Сонин сайхан санагдаж байна надад. Анх одоо энэ кабинетийг хэдэн онд байгуулжсэн та? Энэ кабинетийг анх 1966 онд Чих хамар хоолой анхны курс төгсөж ирээд 67 онд анх одоо сувилагч цэрэн дулаамтай хамтаар кабинетийг анхудаа байгуулж ирсэн. Тэгээ 2007 онд энэ кабинетийнхаа 40 жилийн ойг одоо энэ хамт олонтойгоо тэмдэглэж хийсэн ажлаа дүгнэж залуу үедээ одоо сургамж хараа хайрлаад дурсамжаа үлдээж
одоо мэрэгжлийн кабинетийн анхны эмч учраас би кабинетийн одоо түүхэн танилцуулгыг бас бяцхан ном бичсэн буян дэлгэр багшаар редакцорлуулаа. Тэгээд тэрийг 7 суулгч 2 эмч нэг кабинеттаа ингээ 89 хойлоо зөвшөөрлөн нэгээр нь олгоод кабинеттаа нэгийг үлдээсэн. Тэгээд сүүлчийн залуу суулгчийн одноодоо нэгийг үлдээсэн. Тэгээд ахмад суулгч нартай нэг хувийг тараагаад ингээ дурсамжаа үлдээгээд тэгээд дараа нь энэ ажлыг бол одоо үргэлжлүүлэн хийж цаашаа хийсэн ажлаа тооцоо судалгаатай хийж дараажийнхаа хүнтэй одоо үлдээх юм шүү гэдгийг суулгч одноод одоо бас даалгавар зөвлөгөө өгчин гэж байсан юм аа. Амьдралгээд жаргал дуусан цайлган дэлхий амьдрын гимэн учрал хайрсан сайны хорвоо дэлхийгэн үлшигэн бүэлэх эжин сэтгэлээ. Бид хоёр жаахан хамт ажиллаад тэгээд хамар хоолоо нэмэх авах хагалгаанд орохоор чинь бас айгүй хүнд штэ тэр чинь хүмүүс нөгөө цусмас алдан тэгэл тэр мөр нь бас жоохон хүнд байдаг. Тэгэл гадуур одоо явж урьдчилан сэргийлэх үзлэг хийн сургууль цэцэрлэгээр явна уурхайн хүмүүсийг очиж бас үзнэ. Тэгээ бид нар ч нөгөө диспансерын хяналтанд хүмүүсээ аваад тэгээ нөгөө хүмүүсийг бас иргэн дуудаж эмчилж эдгэрүүлж байсан та. Анх энэ өрөөнд 66 онд орж ирэхэд энэ өрөө мөн жижигхэн өрөө кабинетаа байгуулахад бас таны хүчин чармаалт нэлээдгүй байсан баг. Санаачлага ер нь хэрхэн гаргаж ив та? Анх орж ирэхэд бол нэг юм хоосол кабинет л байсан. Тэгээд би хөөцөлдөөд хуучин техник мэрэгжлийн сургууль гэж байсан. Тэр сургууль дээр очиад тэндээс одоо бас тэр багамжтай нуулзаа тэнд байгаа мэрэгжлийн одоо тийм жижиг багж тоног төхөөрөмж тэр юмтай өөрийн санаачлагаараа авчраад зарим минь ч одоо өөрөө чих дурандах аппарат бас тийм юм санаачлагаараа бас хийгээд ингээд ажилдаа ашиглаад ингэж хийжсэн. Чих хамар хоолон эмч гэдэг бол бас хүнд мэрэгжил шүү дээ тийм ээ. Тэгэхээр тухайн одоо хүний залгуурын одоо эргэтэнг эмчлэх ийм үүрэг шүү дээ. Тэгэхээр тухайн үедээ бас энэ эмчийн мэрэгжил хомос байсан байж магадгүй гэж бид бодоод байна л да. Хамар хоолой эмч бол их маш нарийн. Яагаад гэвэл үзэх талбай жижигтэй цусынх алдамхаа тиймэрхүү одоо нарийн мэрэгжил учраас мэрэгжил чадвар ур чадварыг их шаарддаг юм аа. За тэгэхээр энэхүү кабинетэд дурсамж дүүрэн өнгөрсөн бах баяртай, жаргалтай, хүнд үеүүдийг одоо энэ кабинетаас та өнгөрөөж суудаа маш олон байгаа шүү дээ. Тэгэхээр нийт одоо хичнээн сувлагчтай хамтарч ажиллаж хичнээн эмчийг өөрийн шав болгож бас төрүүлсэн байна. За би энд ажиллаж байгаа хугацаанд 2 одоо мэрэгжлийн эмчийг курс сургаж, суралцуулж тэдрийг ажил хөдөлмөрт нь гаргаж, дадлагжуулж ингэж өвчөөсөн. 7 сувлагчийг бол өөрөө одоо би даан одоо мэрэгжлийн сувлагч болго курс мөр суугаагүй л дээ. Тэд нар миний одоо югаар сургуулаар дасгалаар одоо ингээд мэрэгжлийн сувлагч болгоод ингээд одоо ажиллаа хийж сайн хийж байгаа гэсэн. 7 сувлагч сургасан та 2 эмч гаргасан байгаа дээ нийт. Хичнээн цагийг энэ кабинеттай өнгөрөөж ив та. Өдөрт энэ арзан хэдэн цаг ажилладаг вэ? Өдөрт 8 цаг л ажилладаг байсан. Тэгээ шөнө бас дуудлагаар явна шүү дээ. Хамар хоолой эмчгээд ганцхан том хүнээ хариуцдаггүй. Бас тэр хүүхдүүдийг хариуцдаг байсан. Хүүхдийн чихүүд нь хүүхдийн больницоос өчнөө хүүхэд ирж үзүүлнэ. Шөнө өдөр дуудлагаар явна. Хамраас цус алдсан хүн ирнэ. Тэдний цус алдалтыг тогтоох ийм эмчилгээнүүдийг хийдэг. Би тэгээ сүүлдээ тэр яаралтай дуудлага муудланд бас жижигхэн эмч нар дээр бол хамраа цус алдах үед арын болоод үнд чигжээчийг яаж хийж тавьдгийг тэрийг одоо өөр юм гарын авлага болгон бичээ жижигхэн эмч нарын тусламж олгоод ингээд остоо ширээн дээр нь тавьж өгөөд ингээд тэднэртээ зааж өгчээсэн. Эргээд дурсахад таны залуунаас цагаан нөмргөөс одоо үүдэлтэй таны залуунаас энэ одоо кабинетаас үүдэлтэй байгаа шүү дээ. Тэгэхээр хамаг сайхан залуунаасаа эрүүл мэндийн салбарт зориулсан таны хувьд эргээд ботход аз жаргалтай зүйлүүд зөндөө байгаа.
Тийм ээ. Би энэ кабинетта их сайн дуртай ер нь энүүгээр эмнэлгээр явахдаа энэ кабинетаараа байн горж ирдэг энэ залуу суулагч энэ эмчтэй одоогоор яг мэрэгжлийн биш мэс засалч эмч одоо энэ үүргийг одоо бас ойр зуурын үйл ажиллагааг бас хийж байгаа юм л да. Тэгээд энэ эмчтэйгээ бас холбоотой энэ залуу сувилагчтайгаа холбоотой энүүгээр ороод ажил төрөлж ямар байна, юу нь болж байна, юу нь болохгүй байна уу, яаж нээж гэнэ үү гэдэг байнга санаа тавьдаг. Ингээ мэрэгжлийн эмчийг одоо суралцуулах талаар бас нэлийн санаачлага тавьсан, өөрөө чөөцөлдсөн. Тэгээд одоо тэг явчихсан олдохгүй байж байгаа саяхнаас одоо нэг курст явсан байгаа эмч. Одоо 19 онд ажилд төгсөөд ирнэ. Тэгээд ажиллаа орох байх. Залуу насны ааг омгоор амьдралын одоо хатуу хөвтүү болгоныг туулж исэн гэж олон хүмүүс ярьдэн штэ. Тэгэхээр таны залуу нас эргээд ингээ харахад ер нь хэрхэн өнгөрсөн байна гэж бодож байна. Залуу нас оюутан нас яг сайхан өнгөрсөн. Ер нь хинтэйгээ нийлээд одоо бид нар чинь манай өвгөн чи 90 онд одоо маань улсын юм чин тэр бол бид хоёр бол энэ хоёр сайхан хөөхтэй өсөж хүмүүжүүлээд оюулаа оюутан нэшрэнээс гараад ингээ сайхан амьдарч залуу нас сайхан өнгөрлөө л гэж бодод байгаа. Зураг түүх өгүүлнэ гэж ярьдаг. Хоёулаа бас та нилээдгүй олон сайхан зургийг бас бэлтчихсэн байна. Үзэгчид бас нилээн сонирхож иж магадгүй. Зургаа хоёулаас ярилцъя л да. Энд бол 1-р ангид 8-р анги гэсэн зургнууд бол нилээдгүй байна штэ. 42 оны 1-р 10 жил гэж байна. Тийм 1-р 10 жилийн 1-р ангид одоо сурч исэн. Дараа нь тэр хоёр найз Мария хин Махол гэж хоёр найзтайгаа 5-р анги сурч явахдаа авахулж исэн үеийн зураг байгаа. Энэ бол Дижит Сүрэн Махол гээд хоёр найзтайгаа 8-р ангид ороод авахулсан зураг байна. Энэ бол одоо 5-р ангид байхдаа анги хамт олноор авахулж исэн зураг байгаамаа. Энэ гой зураг харагдчихсан. За энэ бол Дөнгөд Орногов аймагт анх одоо эмчээр очиж ажиллаад хүүхдийн эмч хийж байсан үеийн 58 оны үеийн зураг. Намайг одоо хүүхдтэйгээ адилхан байна гэд тэгж яадаг гэсэн тий хөөрдөг л байсан. Эмч хүний мэрэгжил бусад мэрэгжлийг одоо нилээдгүй онцлогтой шүү дээ тийм ээ. Тэгэхээр анх сурж байхад бас хүндрэлтэй зүйлүүд, мэдгүй зүйлүүд таньж авах юмсан гэсэн зүйлүүд нилээдгүй олон тохиолдож байсан баг. Энэ зургийг харахад бол яг нөгөө эмч гэдэг мэрэгжлийн эзэмшчихсэн аз жаргалтай багталтай байгаа үеийн зураг юм шиг санагдаж байна. Тийм эмч гэсэн мэрэгжлээ эзэмшчихэд одоо хүний эрүүл мэндийн төлөө зүтгээд энэ хүүхдээ одоо эрүүлжүүлэх хийн төлөөл ингэж зүтгэж явсан үеийн зургууд байгаа юм л дээ. Олон сайхан дурсамжууд яриад байвалаас дуусахгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр хоёулаа бас таны сэтгэлд тодхон байгаа сайхан дурсамжаасаа хуваалцаач. Яг анх эмч болоод тэмээн дээр тэр сууж исэн үеэ бас дурслаа шүү дээ. Тэгээд анх бас хүнд өвчтөн үзэж явах тэр үеийн сэтгэгдэл ер нь хэрэг байдаг гэсэн мэт сандрал бэрхшээл бас нэлээдгүй байдаг гэсэн баг. Тэгээ анх очичоод одоо тэр Цэрмаа гэж нэг Ахмад эмч байсан. Тэр Цэрмаа эмчийг дагалдаа тэрнтэйгээ ажиллаад тэгээд анхныхаа одоо өөхтэйг үзчихээ Цэрмаагаа калчлраад биччихөө гэж асууж ил явж ажлынхаа гараагаа эхлээл тэгээд сүулдэ би даагаал одоо чадвартай болоод юм оролцдог юм зөвлөлтгөл тийм л болчихлоо шүү дээ. 16 жил тэтгэвртэй сууснаас хойш 16 жил эмнэлэгтээ ажилласан. Нилээдгүй олон залуу эмч нарыг бас сургалаа гэд ярьж штэ. Одоо байдлаар та бол хичнээн шавыг төрүүлэн гаргасан бай өөрхөн гар дээрээс. Би одоо мэрэгжлийн 2 эмч байгаа.
7 одоо сувилагчийг бол одоо өөрийнхөө мэрэгчлээ эзэмшүүлж сургаж одоо хаач үе залгамжлуулж ингэж ажилласан хүнтэй. Тэр түүхээ ч гэсэн одоо сургуулиугаа амар хоолой эмчийн 67 онд анх байгуулсан. Тэгээд 2007 онд одоо амар хоолой кабинетийн анхны 40 жилийн говийг одоо хамт олонтойгоо тэмдэглээ. Тэднэртэй баяр хүргэж дурсгалаа үлдээ дурсамжаа гардуулж ингэж одоо ажил хөөрөө ярьж ингэж явж ясан та. Амьдралгээд жаргал дуусан цайлган дэлхий амьдрын гимэн учрал хайрсан сайны хорвоо. Өнөөдөр хамар хоолой цэвэлмаа эмчийнхаа хөрөг гэс нэвтрүүлэгт оролцож байгаадаа бол их баяртай байна. За би бол ямар учраас энд ирсэн бэ гэхээр би одоо хүүхэд байхдаа айгүй өвддөг тийм хүүхэд байсан. Тэгээ юу өвддөг байсан бэ гэхээр хамар хоолой эмчийн талаас бол хоёр талын гүүсэн бужирхаа их томорцсон. Тэгээ тэрнээсээ болоод нөгөө их халуурдаг, хоолой их идэлдэг тийм байсан байгаа. Тэгээ байсгээд би өвдөл имлэг твтэн. Тэгээ энэ хамар хоолойны энэ махыг ингээд авчи гэхээр энэ махыг одоо авч болохгүй зүрх муутай юм байна гэд зүрхний эмчлэр ингээд зөвлөдөг байсан. Тэгээд манай ээж болвол бис заслын тасгийн хаалганы соёлогчаар ажилладаг байсан. Тэгээд ээж маань цэвэлмаа эмчтэй яриад нэг юм цагаан юм өдөрт 2 удаа нэг 7 өдөр 10 хоног л уулгасан шиг санаад байгаа юм. Тэгээ тэр имийг уулгаж агаад тэгээд надад болвол хаалгаагаа болоо хийсэн байгаа. Тэр нь болоо 1970 он буюу 7 дугаар ангид багт тэгсэн байгаа. За тэгээд тэрнээс хойш болвол би ерөөсөө би өдгөө хийсэн хоолойныхаа махаг ахуулаад тэгээд эмнэлэгт бол нэг хөвтгөө байцсан. Тэгээд хоолой бол өдгөө байсан. Тэгээд өөрөө би ингээ ирүүлжээд амьсгалаа хүртэл ингээ чөлөөтэй аваад ингээд ирэхээр эмчтэй болвол айгүй баярдаг. Манай ээж ч гэсэн их баярлдаг. Тэгээд энэ цагаан халааттай улсууд их сайхан санагддаг байсан. Тэгээд тэр үеэс эхлээд би эмч болно гэж бодсоор байгаа. Тэгээд 10 дугаар ангид төгсөөд анагаахын дээдэд ороод 79 онд бол эмч болж ирээд ингээд налахтаа бол бас ажиллаад тэгээ одоо насныхаа амралтанд суучаад ингэ байж байна. Тэгээд цэвэлмаа эмчтэй болвол би их баярлаж явдаг. Яагаад гэвэл одоо энэ хоолойны ангийн үе мөч зүрхэндээ орцсон улсууд бол маш их хэцүү янз бүрийн хүндрэлийг болвол их өгдөг. Тэгээд одоо зарим нь бол одоо бас тэргэн дээр ингэ явж байна. Зарим улсууд бол бүр зүрхний олдмол гажигтай болцсон байна. Тэгээд дандаа ингэ амьсгаадж явдаг ийм улсууд бол зөндөө байна. Тэгэхэд намайг бол жоохон байхад 7 дугаар ангийн охин байхад хоолойны махын минь аваад эмчилж ирүүлж өгсөн учраас тэрнээс хойш би ерөөсөө хоолой өвдөггүй. Тэгээ одоо хүртэл одоо би тийм хоолойны ангийн үе мөч зүрхэндээ орно гэж ярьдаг. Тийм хүндрэлээс бол урьдчилан сэргийлэгдээд ирүүлэнг ингээ явж байна. Эндээ бол би баярлж явдаг эмчтэй. Эмч болох гарааг тань цэвэлмаа эмч бол танд өгсөн байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр эмчээсээ сурч исэн зүйл юу н хэрэг байна. Сургаал юу н хэр нилээд болон сонсч исэн баг. Зэмлэл бас хүлээж исэн баг гэж бодож байна. За тэгээд ер нь бол цагаан халааттай хүн бол ерөөсөө яг л хүнийг аврагч юм шиг айгүй санагддаг байсан. Манай аав болохоор өөрөө хуулийн хүн байсан учраас намайг хуульч мэрэгчтэй болохыг хүсдэг байсан. Тэгээд би бол ангаахын дээдэд 10 дугаар төгсөж шалгалт өгтөө хууль биш аавсаа ногдаад хууль биш ангаахын дээдэд би шалгалт өгөөд би тэнцэжсэн удаатай байгаа. За тэгээд сургуулаа би 1973 онд ангаахын дээд сургуульд ороод 1979 онд төгсөөд энэ налахынхаа эмнэлэгт бол ирж би одоо ажиллаад тэгээд одоо 2017 онд бол ингээд суусан байгаа. Тэгээ энэ хооронд бол цэвэлмаа эмч намайг сургууль төгсөөд ирэхэд айгүй их баярлж исэн. Надад одоо баяр хүргээ тэгээд ахмад хүний зүгээс одоо эмч хүн бол одоо их юм бай.
тэмээ чадвартай тэгээд ёссон үед бол одоо харьцаа хамлага бол их сайн тийм байж иж сая бол хүн эмчилгэхэд айгүй их тусны мөр болдог талаас нь одоо зөвлөгөө өгдөг байсан байгаа. Тэгээд цэвэлмаа эмчтэй бас их баярлж авдаг. Амьдралыг ер нь та ямар өнцгөөс нь харах дуртай вэ? Амьдралыг бол одоо ер нь аль болох одоо өөрийнхөө юугаар л сонгож л одоо харах хэрэгтэй болдог. Залуучуудтай хандаж бас юу гэж юм хэлэхгүй та залуу насыг хайрлаж хамгаалж явах хэрэгтэй гэж ярьдаг штэ. Тийм. Залуучуудаа бол хандаж хэлэхэд ер нь эрдэм боловсролыг сайн одоо сурч бага наснаасаа эхлэн тэр хүмүүжилтэй тийм одоо байж сургууль соёлоо төгсөөд одоо сайн хүн болж эрүүлийн галжиргалтай байгаасаа гэж л бодож явдаг. Эмч нартаа бол хандаж хэлэхэд ер нь залуу үеийнхээ эмч нарт бол ер нь аль болохоор хүнд хүнлэг эндрэнгүй нэгүүлсэнгүй сэтгэлээр одоо хандаж байгаарай л гэж хэлмээр байна та. Хүүхдүүдтэй ер нь хэрхэн сургаал хайрлж байна та? Хүүхдүүдээ бол одоо ер нь тийм төлөв даруй ажилсаг хөдөлмөрч хүнд тосрохог одоо аль болохоор үр хүүхдээ ч гэсэн одоо сайн сайхан тийм хүмүүжилтэй болохын төлөө ажиллаж явах хэрэгтэй л гэж үйлчлээд. Биднээс одоо надад ийм ч боломж байхгүй, тийм ч боломж байхгүй. Тэгээ ийм байсан бол тэгэх байсан, тийм байсан бол ингэх байсан ч гэдэг юм уу. Ийм одоо бас бодолтой залуучууд их байна. Гэтэл бол бидэнд бол юу ч байхгүйсэн. Хүн өөрөө л хичээх юм бол ямар ч юмд хүрч болно гэдгийг бол миний юмээ бол амьдралаараа ингээ харуулчихсан хүн. Тэрийг ч гэсэн би бас ингээд өөртөө тусгадаг, дүүнертаа ч бас хэлдэг. Одоо ч гэсэн имээ бол биднээс бас хяналтаа алтаагүй лэн хаяа уцтна. За юу хийж гин, яаж гин. Одоо ажил төрөл чинь гайгүй юу. Дүүнер чи хаагур юу хийгээд ин те. Бүгднийг нь одоо хянаж гин. Имээ болол тэгэхээр биднээс ерөөсөө тэгээд одоо дүүнэрээ чи ингээрэ тэгээрэ гэж те гэх жишээ нэ. Тэгээд иймэрхүү ер нь бол эмээгээсээ бол яг тэр тууштай байх тэг юмд чин сэтгэлээ байх. Тэгээд ингээд ажиллаж явах хугацаанд ч гэсэн ер нь өглөө гараалаа их орой ирнэ. Тэгээд дандаа л яг тийм л байдаг гэсэн. Өвөөг ч гэсэн би бас их бүдэг баадаг сандгийг ер нь ингээд амралтын өдөр ч юм уу эсвэл бүр шүн 3-4 цагийн үед ч юм уу дуудаал аваа босгоол аваа явдаг. Тэгэл маргааш нь бүр хоноод маргааш нь жирэх тохиолдол байдаг те. Тэгэхээр эмчийн ажил бол бас нэлээд хүнд юм байна гэдэг. Тэгээд өөрөө үнэхээр сэтгэлтэй хүн л эмч болдго юм байна гэдгийг бол тэгэхэд бол тэгээд ер нь магадгүй би бас нэг эмч болъё гэдэг нь бас тэрнтэй ч холбоотой ч магадгүй. Тийм л байна да. Тэгээд имээдээ бол хайртай шүү гэж хэлмээр байна тий. Тэгээд таныхаа итгэлийг алдахгүй тэгээд цаашаа хичээж өвөө эмээ хоёрынхоо одоо өнөөдрийн гаргасан амжилтаас илүү амжилт гаргаад тэгээ сайхан явахыг төлөө бол чармаана гэдэг хэлье.
Эхэл залуухан байжтай хөрөг нэвтрүүлэгтэй хамтдаа эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Энэ удаагийн нэвтрүүлгийн хооморт маань 44 жилийг эрүүл мэндийн салбарт хүчин зүтгэсэн Цэвэлмаа эмээгээ бид одоо оролцуулж байгаа. Тэгээ бид бас Цэвэлмаа эмээгийн эгчийн ажлын одоо 40 хэдэн жилийн өнгөрөөсөн амбулаторийн засагтаа хүрэлцээр бас ярилцлага үргэлжлүүлж байгаа. Тэгээ Цэвэлмаа эгчийн маань хувьд анх одоо энэ эрүүл мэндийн төвийн амбулаторийн засаг гэж явдаг байсан шүү дээ. Тэгэхээр яг ямар кабинет үйл ажиллагаа явуулдаг байсан дурсамжийг бас хуваалцахгүй юу? Анх би ирэхэд энд амбулаторийн тасагч нь бол 67 онд байгуулагдсан. Тэгээд анхны югаар эрэхтэй энэ бүх эмэгтэйчүүдийн кабинет хамгийн сүүлд нь бол одоо энэ хавдрын кабинет болоо шинээр бий болж байгаа юм да. Бусдын тэр арьсан бий өнтөр хавдар юу н одоо нүдний кабинет гэж байсан. Юуны шүд байсан, мис заслын кабинет байсан. Ийм олон төрлийн эмэгтэйчүүдийн тасаг тийм юмуд ажиллаж байсан тэр үедээ. Одоо ер нь мэдээж одоо та насныхан гавьяан суучихсан бодоход ер нь сэтгэл эмзэглүүлж байгаа зүйлүүд бас нилээдгүй байж магадгүй гэж бодоод байна. Сэтгэл эмзэглүүлж байгаа зүйл болж одоо яавдаа ер нь хүний эрүүл мэндийн төлөө ажиллаж байгаа хүн бол найл болохоор хөнгөн шуурхай одоо тийм хүнд одоо хүнлэг инэрэнгүй тийм сэтгэл гаргаж тэгжил ажиллах хэрэгтэй гэж бол зүйлд юм даа. Хойч залуу үедээ ер нь ахмадудаас одоо суралцах залуу үедээ бол ер нь өөрийнхөө одоо бие дааж суралцж байсан тэр үеэ одоо орчин үеийнхэн ажлынхаа хэлбэртэй сурч боловсрол сурч байсан зүйлээ холбож ингэж хооронд нь уялдуулж байж ажлын одоо чадвар ур чадвар бол гарч ирдэг юм шүү гэдэг залуу үедээ бол хэлж сургадаг юм. Тэгээ залуу үедээ бол ер нь бас хамгийн гол асуудал бол энэ харьцааны асуудал. Хүнтэй одоо ийдэг зөөлөн харьцаатай байх. Хүнд бол аль болох сэтгэлээр хүнлэг инэрэнгүй ингэж хандаж байгаарай л гэж ингэж зөвлөд юм да. Нэг нь гуруулаа нээж иргэн. Би бол одоо хамгийн одоо дүүтийн газар ари гайгүй хэрэг хоёрчигээ ойр хотод ойр байдгаар тэгэл хоёрчигээ харж хамдаж л одоо ихгүй шүү дээ. Яаж нээж иргээл энэлт хэвтэж байсан байвал хамгийн дөрөвд үүж ирнэ. Хамт юм уусан, зуруусан хамт тоогоо. Өдөр тоглосон. Хоёрчигээ бидний аяа нээж ирсэн. Эцнийхэн одоо өмнөөс гарахгүй юу? Энэ талаар болсон, аав ээжигээ болсон. Өрөөхтэй хасаасаа хийгээд. Энэ гурав их чинь бошоохон том болж сайхан байлгсан би юу яах вэ? Хоёр хотроос үсэг үйчихсэн. Тунаа хэмжээтэй хэмжээсэн. За тэгээд бас бидэнтэй бас өөрийнхөө залуу халуун насыг хуваалцсан Цэвэлмаа эгчтэй маш их баярлалаа. Таны цаашдын ажил амьдрал үр хүүхдүүдэд чинь энэ хороогийн хамгийн сайн мөхнийг бас үзэгч олонныхоо өмнөөс хүсмээр байна. За баярлалаа. Та бүхэндээ их баярлалаа. Үргэлж бас үр хүүхдүүдтэй залуу хойч үедээ сурсан мэдсэн зүйлээ бас зааж сургаж өг сургаалаас хайрлаж байгаараа гэж хүсмээр байна. Тэглгүй яах үргэлжил энэ кабинетийнхаа үйл ажиллагаатай холбоотой байна. Одоо шинэ ирсэн залуу эмчээ сайхан хүлээж аван тэд нар заавар зөвлөгөөнөө өгн ажиллахаа амьд туршлагын ярилцсан тэгж ин гэж бодоод төлөвлөө сууж л энэ одоо нас хүлээгээд эмчээ ирэхийг хүлээгээл байж. За баярлалаа. Баярлалаа үзэгчдээ энэ удаагийн эхэл залуухан байжтай хөрөг нэвтрүүлэгт хамтайсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар эргүүлзатлаа. Түр баяртай.